Дуу хоолойг сонсож тэдний оролцоог нийгэмд бодиттой болгохын тулд хүн амын цогц бодлогын баримт бичигт дээр хэрэгдэж тулгамдж байгаа бүхэл асуудлыг тусгаж өгсөн гэдгийг салбар ямраас мэдгдэж байна. Харин бодлогын баримт бичгийг энэ оны 9-р сард засгийн газарт танилцуулж, эх 10-р сард улсын хурлд өргөн мэдүүлж хэлэлцүүлэхээр төлөвлөж байгааг мэдгдсэн байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тоо жил өрх бүр нэмэгдэж байгаа энэ үед хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийг хамгаалах нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн зарчимч нийцсэн эрх зүйн харилцааг зохицуулсан бие даасан хуультай болох шаардлага өнөөгийн Монгол улсад тулгарч байна. За мөн үүнтэй уялдаад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжил хамгааллыг хангах үндэсний хөтөлбөрийг боловсруулж улсын хурлаар батлуулах хэрэгтэйг хөгжлийн бэрхшээлтэй иргэд үсэж байна. За гэхдээ салбар ямнаас боловсруулж байгаа хүү амын цогц бодлогод хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тулгамдж байгаа анхаарал татсан асуудлууд бүхлээрээ шахуу орсон гэдэг салбарын сайд мэдгдэж байна. За өөр нэг чухал асуудал нь өнөөдрийн хүртэл манай улс ялгуурлан гадуурхалтын эсрэг хөүлгүй байгаагаас үүдэлтэйгээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд, эрүүл хүүхдүүдийн заавал ард эрэмблэгдэж байна. За мөн орон сууцны хороолол хутган баригдаж байгаа болон засвар хийгдэж байгаа барилгуудад Монгол улсын хот байгуулалтын тухай, барилгын тухай хууль холбогдох норм дүрэм стандартыг мөрдөж ажилуулах талаар хяналт тавин, за хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд барилга байгууламжинд саадгүй нэвтрэх нөхцөлийг хангахаар ажиллаж байгааг салбарын сайд мэдгдсэн юм а. Ер нь зөв хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд бол өнөөдөр нэг партизартай бид нэг тэтгэвэр олгосон төдийгөр асуудлыг шийдэхгүй ма, нэг сонсголын аппарат ч юм уу нэг тайг өгснөөр тэр үний асуудлыг шийдчихлээ гэж бодож байгаа энэ дүрлээ. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань яг энгийн жирийн иргэдтэй яг адилхан энэ нийгмээс авч болдог ямар үйлчлэг гэдэг нь бүгдийг авах хэвээр нийгмийн бүхий л үйл амьдралд яг адилхан идэвхтэй оролцдог байх шаардлагатай тийм ээ. Тэгэхээр шинэ өнөөдөр манад одоо өвчлөлтэй улс орнуудад бол хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэрээсээ гараад хин нэгнээ тусламж өгөөр өөдөр нийгмийн бүхий л үйл ажиллагаа амьдралд оролцох боломжтой байдаг тийм ээ. Ягаад гэвэл тэнд тэр нийгмийн дэд үтцийн ээж бүрэн шийдсэн байдаг учраас. А манад өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй иргэн маань гэрээсээ гараад хин нэгнээ тусламж өгөөр нэг ч алхаж чадахгүй. Ягаад гэвэл манад тэр хөгжлийн бэрхшээлтэй зориулсан нийгмийн дэд үтцрээс байхгүй. Одоо ер нь бүх салбарууд дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо чиглэлээр стандартыг бий болох хэрэгтэй. Нэгвэл одоо шинэ барилгыг хүлээж авахдаа хөгжлийн бэрхшээлтэй зориулсан тэр шат гарц орц байна уу, тэр лифт нь байна уу тийм ээ, тэр нойл тоноглууд нь байна уу гэд байхгүй бол авдгүйч байх жишээ тийм үү. А зам гүүрийг хүлээж авахдаа хөгжлийн бэрхшээлтэй зориулсан тэр гарц, тэр тоногло дохио гэрэл байна уу, байхгүй бол авдгүй байх жишээтэй. За манай улсын нийт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дийлэнх хувийг хараагүй иргэд эзэлдэг юм байна. Тиймээс хараагүй хүмүүсийн хөдөлмөр сургалтын үйлдвэрлэлийн ажилчдын 90 айлын орон сууц хаалт дүүргийн 10-р хорооны нутаг дэвсгэрт байгаа Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо хараагүй хүмүүсийн хөдөлмөр сургалт үйлдвэрлэлийн нэр дээр 2000 м квадрат газарт хараагүй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн 300 айлын орон сууц байгуулах тухай асуудал мөн яригдж байгааг салбарын сайд хэллээ. За үүнээс гадна хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг төрийн албан давч ажилуулах тухай асуудлыгч мөн салбарын судлаж байгааг хүү ам хөгжлийн сайд эцэст нь мэдгдсэн юм а.